Иргэний улсын бүртгэл тав хүн мэдж байгаа за оршин суугаа хаяг байдаг юм уу төрсний байдаг юм уу гэрлсний байдаг юм уу ингээд энэ бүртгэлүүд дээр 5-аас 5 төрлийн бүртгэл дээр 2-оос 10 хуудас багассан байгаа цаасан материал өөрөлдөл иргэдээс нэгтгэж цаасан материал 2-оос 10 хуудасаар багассан байна. За эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэл эд хөрөнгө үйл хөдлөлийн төрөнгө иргэд маань сайн мэддэг. За энэ бүртгэлүүд дээр мөн 5 төрлийн бүртгэл дээр 1-ээс 10 хуудас багасч байгаа. Тэгэхээр үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллага талдаа нөгөө илүү цаастай ажиллах маань багасгаар үйлчлэгээ үзүүлэх хурд маань нэмэгдэж байгаа. За мөн хуулийн этгээд дээр их нотлох баримт гэдэг манай байгууллага чухал асуудал байдгаа цахимжуулсан. Бид нар энэ үйлчлэгээнд оруулах гэж төрөүний дээр дурдсан 26 төрлийн үйлчлэг одоогоор оруулчаад байгаа маань их нотлох баримттай нэгт уйлтай холбоотой. Их нотлох баримтаа бид нар цахимжуулж чадсанаараа энэ үйлчлэгэнд оруулж байгаа. А их нотлох баримт маань цахимдсанаараа Монгол улс даяар улсын бүртгэлийн нэгдсэн нэг мэдээллийн санг ашиглаж байгаа. Ингэснээр бидний мэдээллийн үнэн зөв байх магадлал өсөөд мөн түрүүний дээр ярьдаг хурд маань нэмэгдэж байгаа.